Улаас 12 оны улсын хурлд хурлын үед ерөнхийлөгчөө санаачилсан багц хуулийн хүрээнд энэ шүүхийн шийдвэрт холбоотой энэ хуулиуд батлагдсан. Өмнөх парламентын үед. Энэ шийдвэртэй холбоотойгоор үндсэн суурь шинжтэй дөрвөн шийдвэр бол үндсэн хуулийн зүйн шийдвэртэй холбоотойгоор одоо нурж байна. Үннийг хэлэхэд хамгийн ихнийх нь иргэдийн төлөөлөгч байсан. Шүүхт мэржлийн шүүхчд дангаараа хэрэг маргааныг шийдвэрлэхгүй үндсэн хуулийн дээр байгаа анхан шатны шүүхийн хэрэг маргаа хамтын зарчмаар шийдвэрлэхдээ иргэдийн төлөөлөгч оролцуулна гэсэн энэ заалтын дагуу иргэдийн төлөөлөгч оролцохоор заагдсан боловч үндсэн хуулийн зүйл дээр энэ унсан. Үндсэн хуулийн текст нь бол байж идэг гэхдээ зүсийн дүгнэлтээр унчсан. Хоёрт нь давзаалт шатны шүүхийг нэгтгэн зохион байгуулалтлаар анхан шатны шүүхийн хүртээмжийг нэмэгдүүлэх зорилготой шүүхийн зохион байгуулалтын шинжтэй заалт байсан тэрийг бас унсан. Гуравт нь дээд шүүх хууль тогтоох эрх мэдлийг булаацалдаж хэрэгжүүлээд байна. Улсын хурал хууль тогтоохоо дахад хэрэг маргаан гаргаагүй байхад хэрэг маргааныг шийдээгүй байхад дээд шүүх урьдчилсан байдлаар тайлбар хийгээд байгаа зэрэг хууль тогтоож байна гэж үзээд зөвхөн хэрэг маргаан шийдвэрлэх явцтай хууль тайлбарлах хэсэг асуудлаар шийдвэр гаргана гэсэн байдлаар тавьдсан байсан. Үндсэн хуулийн дээр бас яг энэ үг байж байгаа. Хууль тайлбарлахгүй дээд шүүх зөвхөн хууль зөв хэрэглэх хэсэг талаар тайлбар гаргана гэж байгаа. Тэгээ эннийхэн дагуу хуулийн хэрэглээний хувьд тайлбар гаргаа гэдээ хуульчилсан чинь дээд шүүх бас үндсэн хуулийн зүйлсээс бас энийг үндсэн зөрчсөнгөө марга шийдвэрлэсэн. Одоо дөрөвдөх нь яг энэ асуудал. Сүүлийн хоёр асуудал яг аргагүй цэцэд гомд гарсан иргэдийн тайлбарыг сонсохоор дээд шүүхийн бүх шүүгчдийн нийт хурал одоо нийтээр хуралдаж байгаа тэр хурлыг сэргийх гэсэн зорилготой тайлбарууд хийгдэт байгаа. Тайлбарууд нь. Эхлээд энэ өөрөө ямар хардлагыг яг хүсүүсэгөө төрүүлж яах вэ гэхлээр дээд шүүхийн ерөнхий шүүгч болон дээд шүүх ерөнхий шүүгчийн одоо дээд шүүх гэдэг ерөнхий том муутаараа мэрэгсэн танхимаар гарч байгаа шийдвэрийг хүчингү болох тийм сонирхол бүхий хилцүүлэг явагдав. Энийн үр дагавар юу болох вэ гэхлээр эрүүгийн чиглэлээр мэрэгцсэн эрүүгийн хэргийг шийдвэрлэдэг эрүүгийн хуулийг хэрэгэлдэг шүүгч нар энэ бол ийм байна гэж шийдвэр гаргахад эрүүгийн хуулийг хэрэгжилж байгаагүй захиргааны болон иргэний танхимын шүүгчдэр нийлээд нөгөө шүүгч нараас хоёр дахь олон багхгүй. Тэгээд тэр шийдвэр нь хүчингү болох боломжтой нийтийн хурлаа бий болох гэдэг. Энэ бол бусад улс орнуудад бол байхгүй. Мэрсэн дагансан шүүхтэй улс хууль тогтоомжтой улс орнуудад байхгүй. Социалист пост коммунист нэг хоёр улсад байж байгаа тогтолцоо. Ямар тохиолдол байна вэ гэхлээр дээд шүүхэд энэ хоёр шат байдаг систем бол дээд шүүх үндсэн хуулийн шүүх хоёр нэг байгаа улс орнуудад. Ердийн шүүхийн журмаараа нэг дээд шүүх гэж нэг хуралдачаад энэ нь үндсэн хуулийн маргаан байна гэвэл дахиад хуралддаг тийм систем өөрхийн улс орнуудад байж байгаа. Манайх шиг үндсэн хуулийн зүйн тусдаа дээд шүүх нь ердийн шүүх нь тусдаа ийм улс орнуудад дотор нь хяналтын шаттайг ингэж хоёр шаттай болож болохгүй гэдэг ийм зарчим байгаад. За энэ зарчмыг бид баримтлж хуулиуд байж байгаа. Яг нөгөө Ром Германы эрхцэн тогтолцоо бүхий улс орнуудынхаа Австри Германы загварудаар энэ хуулийг хийсэн. Гэтэл энэ хуулийг одоо унгаж байна. Тэгээ бидэнд бол хууль тогтоогчид бол ямар сонголт бий болж байна гэхээр нэг бол дээд шүүхийг цомдох. Эсвэл үндсэн хуулийн цэц үндсэн хууль дээд шүүх хоёрыг нэгтгэх. Эсвэл танхимыг дотор нь таван шүүгч эхлээд шийдвэр гаргаж байгаа бол Солонгосын загвар байна л да. Тэр таван шүүгч нэгдсэн байдлаар шийдвэр гаргах юм бол дээд шүүхийн шийдвэр мөн гэж үздэг. Таван шүүгчийн нэг нь эсрэг саналтай байх юм бол танхим дотроо 8 баар. Тэмбэрлэгш асууя. Болсон. Кончуудар.